телевизийн уран бүтээлчдийн зүгээс 5 гариг бүрийн орой 22:45 минутаас эхэлдэг уламжлалтай City Night шөнийн хөтөлбөрийн шинэ дугаар эхлэхэд бэлэн болсон байна. Тэгэхээр өнөөдөр бол би нэвтрүүлгээ ганцаараа хөтлж хүрэх болсон. Ягаад гэх юм бол хамтран хөтлөгч Онон маань энэтхэг улсад томилдоор явж байгаа. Тэгээд хэрвээ боломж олдох юм бол үзэгчдтэйгээ бид Ононгоо нэвтрүүлгийн дундуур уулзуулах болно. Харин өнөөдрийн нэвтрүүлгийн хамгийн эхний болон бол мэдээж уламжлал ёсоор дарс шимэнгэ сонирхолтой халуун яриа өрнүүлдэг зочны болон байгаа юм аа. Ингээд өнөөдөр бидний урилгаар студийн маань зочны хэмжээнд өргөцсөн хүндтэй зочноо үзэгчид та бүхэндээ танилцуулахдаа таатай байна. Энэ бол жүжигчин Туяа байна. T&T Production-ы жүжигчин гэж овоглогдох бах тийм ээ одоо. Тэглэгээ хоо. За тэгээ та бүхэндээ орой мэндийг хүргье. За одоо бол 23 цаг болж байна. Хэрвээ манай шүний мэнд. Тэгээ шүний мэнд. Хэрвээ манай студид ирээгүй байсан бол өдөрт хаана юу хийж яваа бол? Өдөрт унтах чааш гэжтэй. Ер нь хэдэн цагт унтдаг вэ? Би ер нь ихтэл орондоо орохыг боддیں۔ Ер нь бол ажил за тэгээ найз нөхдөд уулзгүй ч юм уу ямар нэгэн тохиолдолд айл болохоор гэжтэй ихтэл орондоо ороод тэгээл унтахсаар байтал тэгэл 12 өнгөрчдөг юм да гэдэг утсаа мэдээж оролдоно. Манай нэвтрүүлгийн зочдтойгоо ярилцах хамгийн гол бас онцлог бол дарс шимэнгэ ярилцлага өрнүүлдэг л дээ. Тэгээд би бас Туяагаа улаан дарсаар дайлгаж байгаадаа баяртай байна. Ер нь дарс хэрэг уудаг уу? Ерөөс уудаггүй шүү дээ. Өөр ерөөсөө хэрэглэдэг юм уу? Би ер нь алкогол хэрэглэдэг. Оо за. Тэгвэл ямар ч хэлсэн ёсыг бодоод хоёлаа тулгаад бас ингээ өнөөдрийнхөө ярилцлагыг хийх зүйтэй болов гэж бодож байна. Нэвтрүүлгийн хийхэд бас үзэгчдэд нэг зүйлийг бас сануулж хэлэх зүйтэй байхаа гэж бодож байна. Манай нэвтрүүлгийн City Night шөнийн хөтөлбөр гэсэн Facebook хуудас яг энэ цаг мөчид ажиллаж байгаа. Туяа бит хоёрын авахгүйсэн зураг дөнгөж саяхан Facebook хуудастай тавигдсан. Тэр зурган дор Туяагаас асуухыг хүссэн асуултуудаа яг одоо бичиж явуулах боломжтой. Тэгээд та бүхний асуултыг би Туяагаас уламжилж мэдхийг хүссэн зүйлийг тань асуух болно. За тэгээд сүүлийн үеийн бас уран бүтээлийн сонио хачнаас асуух зүйтэй болов гэж бодож байна. T&T Production бол байгуулагдаад бараг хагас жил болчих шиг боллоо. Тэгээд шинэ уран бүтээлүүд шинээр гарах гэж байгаа төлөвлөгөөнүүд ер нь юу байна вэ? Тэглэгээ хоо T&T Production 11 сард өнгөрсөн 11 сард байгуулагдаад тэгээд богино хэмжээний телевизийн киногаа хийлээ. За тэгээд мөн 2 сарын 14-нд хосуудтай зориулаад Love VIP шоугаа хийсэн байгаа. Одоо дараагийн уран бүтээл болохоор кинонд тарах гол одоо зохиол дөрөв сууж байна. Ямар нэгэн уран бүтээл хийхэд хамгийн гол цөм болсон зүйл нь бол зохиол байдаг. Тэгээд зохиол дээр л маш сайн суцгаж байна да. Одоо ингэж киноны ерөн зураг авалт хэдийгээр эхлэх төлөвлөгөөтэй байна вэ? Ерөнхийдөө энэ 5 сард эхлэх төлөвлөгөөтэй байгаа. За үзэгчдээс маань асуултууд аль хэдийнэ ирээд эхэлсэн байна. За ямар ч сайн эхлээд би чамд хэлчихье. Янз бүрийн амар асуулт надад сэтгэл асуухаар. Би угаасаа бидний бас бодлого байгаа л да. Мэдээч үзэгчдээс ирж байгаа асуултуудад цензур тавина. Манай үзэгчд бас их сонио асуулт зөндөө асуунаа. Тийм учраас Туяагаа ер нь хариулах боломжтой гэж үзэж байгаа асуултуудаа асуух болно. Үзэгчд маань ч гэсэндээ ер нь асуулт асуухтаа тэр талаа бодолцоороо жүжигчин Туяа яагаад жүжигчний мэргэжлийг сонгосон бэ? Багада ямар мөрөөдөлтэй байсан бэ гэж байна. Ерөнхийдөө ер нь жоохон багч хүн аягүй их мөрөөддөг байсан шүү дээ тий. Аягүй их мөрөөдөн гээл мөрөөдөл болгоно гээл солигдоод өөрчлөгдөөл мөрөөддөг. Би ч аягүй мөрөөдөлт хийх охин байлаа. Эхлээл телевизээр гардаг хүн болъё гэж боддог байсан. Тэгэл тэр нөхтлөгч тий. Тэгэл сүулдэ болохоор гоё кино үзээрэй. Би яг энэ шиг л жүжигчин болмоор байна гээл тий. Тэгэл гэрт хин нэг хүн өвдөхөөр би юм ч болмоор байна гээл ингэж ясараа байгаа л тэгэл яг хамгийн дуртай зүйл маань бол мэдээж жүжигчний мэргэжил маань надад мөрөөдлийн нэг айгүй том хэсэг болж үлдсэн. Тэгээд сургуулаа төгсөөд соёл урлагийн сургуульд кинодрамын ангид шалгалтайгаа тэнцээд жүжигчний ангид орсон. Бас мөрөөдлийн маань нэг хэсэг. Хүн дуртай юмаа хийх шиг аз жаргал байдаг уу гэсэн л дээ. Амьдралын хамгийн гол зүйл нь яг нүүд мэрэгчлээ зөв сонгох. Би юунд дуртай байна? Түүнийг л одоо хийх юм бол одоо яг амьдралаас алхам тутмаас нь кайф, тэр аз жаргалтай мэдрэмжийг авдгийн гэсэн. Туяа бол яг л энэ замаараа явж байгаа юм байна. Орой минь таны бүтээсэн анхны дүр юу вэ? Бас бүтээхийг хүсдэг дүр гэж байна. Анхны дүрч гэдэг. Дүр гэхээсээ илүүтэйгээр яг хамгийн анх X-тэй үзт сургуулаа төгсөөл ороод тэгэл X-тэй үзт одоо надад тохирно. Надад одоо наалтна гэсэн л дүр дээрээ л ажилладаг байсан. Тэгээ мэдээж миний одоо тоглохыг хүсдэг ч юм уу одоо тийм өрөөддөг зүйл бол бас их
сонин шүү дээ. Ямар дүр вэ хоо? Мэдхгүй нэг Джеймс Бондын нэг хүүхэн болоод ч юм уу. Нэг тийм одоо зэвүү харагддаг шүү дээ. Нэг тийм ихэмсэг юм шиг тийм дүр гэж ойлгож тийм байна. магадгүй тийм бас нэг юм сонирхолтой ч юм уу эсвэл боёо ч юм уу нэг тийм каноны те амар гой бүсгүн дүр ч юм уу. Эсвэл амар зэвүү эмхтэй ч юм уу. За туяагаа дарсаар байлээ. Тэгээд ёс олгоод хоёлаа бас тулгацсан зүйтэй байхаа гэж бодож байна. Манай нэвтрүүлэгт дандаа ер нь одоо бол 2 дахь дугаар нь явж байна л да. Үзэсгэлэнтэй эмэгтэйчүүд оролцож байгаа. Тэгээ оролцохоор гуайлаг биенийх нь нууц чухам юу вэ? Фитнесээр хичээлдэг үү гэдэг ингээд асуудаг. Энэ асуултын хариулт болгоод олон эмэгтэйчүүдэд одоо мэдээлэл өгөхгүй юу? Фитнес оо. Фитнес бас хийнэ. Гэтэ ерөнхийдөө нэг цаг зааваас тэр මොник фитнес амар хийгээд байха болцсон. Гэтэ болж игэл хийхээсээ гэж боддог. Тэгээд телевизээ үзэж байгаа бүсгүүчүүдтэй зориулаад хэлгээд бас ер нь хийвэл зүгээр шүү л гэж хэлмээр байна. Тэгээ нэг нууц гэдэг юм байхгүй шүү дээ. Айхтар хүн өөрийнхөө хоол хүнсийг за тэгээ дээрэс нь хөдөлгөөн байхад ер нь болно л гэж боддог да. Мундаг жүжигчин шүү. Дүр болгоноо хүмүүст хүргэж чаддаг гэж боддгоо. Согтууруулах ундаа хэрэгэлдэггүй гэсэн чинь маш их таалагдлаа. Амжилт хүсье гэж нэгэн шүтэн бишрэгч үзэгчээс нэрвэлсэн байна. За, өндөр хэд вэ? Метр 74. 74 юм байна тий. За, үзэгчдийн хувьд бол их сонирн байдаг юм шиг. Ер нь дандаа л ийм асуултууд ирээд байдаг юм. Холливуудаас санал ирсэн гэсэн энэ үнэн үү гэж яах юм? Энэ бол хотлоо. Нэгтэй ямар сайхан ийм шуум гарсан юм уу гэдэг. Харин тийм юм шиг байна. Холливуудаас санал ирээд жүжигчин тоёо бас удахгүй Холливуудын кино тоглох гэж байгаа юм байна гэдэг бодоор ярьж байгаа сурагтай. Таны бүтээжсэн дүрүүдээс хамгийн их сэтгэлд тань үлдсэн дүр чухам ямар дүр вэ? Сэтгэлд үлдсэн. Ер нь бол бүхэл тоглож ирсэн юм байна сэтгэлд. Одоо ингээд ухраал ботход ингээл амир үлдсэн мэт ш. Яагаад тэгэхээр хийж байгаа бүх юмдаа сэтгэл зүрхээс ханддаг. Тийм учраас ер нь бүх зүйл жижигэн ч гэлтгүү, том ч гэлтгүү ер нь бол бүгд л яг тэр үед тэр хүн тэндээ бас тэр дүрдээ орохын тулд шаналал, зовоол, яах вэ, хөлөө жижигнээл, яавал зүгээр юм бол, ийвэл зүгээр юм бол гэж байж байгаа. Тэгэх юм болохоор би ер нь бол яг тэр дүр ин гэж би ярьдаггүй. Жүжигчний мэрэгжил бол угаасаа хэцүү. Жүжигчин хүн бол төрөл бүрийн дүрэл бүтээдэг. Заримдаа эмч болгоод, заримдаа одоо дэлгэцийн өмнө камерын өмнө таалал төгсөх шаардлага гарна, төрөгч шаардлага гарна. Ер нь одоо ингээд ийм хүнд хэцүү ажлынхаа явцад одоо мэдээж сэтгэлээр унах гэдэг юм уу, готрах гэдэг юм уу, шантрах ийм тохиолдлууд зөндөө байдаг баг. Тэр бүхнийг хэрхэн яаж давдаг вэ гэж манай үзэгч асууж байна. Тэр бол яг тохиолддог. Амар тохиолддог. Би хамгийн сүүлд бас нэг сингл ледис 2 дээр штэ нэг орой шөнийн 4 цаг болцсон. Тэгээл амар бороо ороод би нэг цагаан балааштай явж байгаа л чөтгөрөлөө сүнс шиг болцсон байдаг мөн үү? Тэгээд цагаан балааштай явж исэн чинь ус цацуулдээ штэ. Тэгэл амар хүйтэн. Тэгэл амар дараа би өөрөө яч ханиаттай байсан тэр үед. Тэгэл жоохон даарч мараал дотор бодсон байхгүй. Тэгэл шавхаа цацуулаад усаа нэм гэл. Усан сайн цацахгүй усаа нэмэдэ шавхаагаа нэм гэл бодсон байхгүй. Хүмүүс сайхан унтчихтэл тэгэл би энд ингээл те. Бас л манай мэрэгчлэл дотроо бодож байгаа байхгүй. Ямар ч хэцүү юм дээ гэл татсан. Тэгэл магаш нөгөөдгөө марчихсан. Тэгээд хөө одоо яах вэ гэсэн. Тийм яг тухайн үедээ л жоохон шатрах. Жоохон ингэж шатрах юм байна. Гэтэ угаасаа л нэгэнтэй л энэ мэрэгчлийг сонгоцсон юм чи бидний хийх ёстой ажил гээд шүдээ зуугаад өнгөрдөг байна. Гэрийн нөхцөлд үс арчилгаагаа ер нь яаж хийдэг вэ гэж нэг сайхан үстэй юм аа л гэж ахчих шиг байна. Гэрийн нөхцөлд ерөнхийдөө жоохон завтай байвал маск тавьдаг. Үсэндээ маск, эсвэл үсний тос. Тэгээд айл болохоор ер нь бас их хаач эндүү их хөргөдөг байсан одоо болоод өнөөдөр ч гэсэн үсээ ингээд яг янзлаг үйл явж байна. Одоо янзлаг байгаа л энэ үү те? Янзлаг байна. За. Яа, хажаас хамсаа. Мөнгөө хамгийн их үрдэг, мөнгөө хамгийн их зарцуулдаг зүйл юу вэ гэж шүү? Ерөнхийдөө би өөртөө бол мөнгө зарцуулахад ерөөсөө одоо ингэж болий гэдэггүй. Гэхдээ бас яг өөрхийн хэмжээндээ тохирсон юм бол хараал те аав чи юм уу тийм л дээ. Түүнээс биш өөр амир үнэтэй юмрч шаналал зовоол үхэх гэлтэй тийм биш. Шунал багтай гэсэн үг юу ер нь? Ер нь шунал гайгүй штэ. Жилдээ бас гайгүй мөнгө өрдөө штэ би.
ямар нэгэн данс тооцоо хөтэлдэг үү? Хүмүүс ч юм бол зарим нь ингээд юу хөдөлж авсан ингээд бүх юмаа тэмдэглээд сарын эц тооцоо моцоо гаргадаг. Би бол чаддаггүй юм. За би бол чадахгүй тэр шиг хөдлөм байхгүй. Үзэгчдэд бас сануулж хэлье. Бид бүхэн City Night шөнийн хөтөлбөр гэсэн Facebook хуудасаар жүжигчин туяад асуулт тавьж байгаа. Манай үзэгчд ер нь бол манай нэвтрүүлгийг их сайн үздэг юм байлээ. Эхний дугаар гарсны дараа л манай Facebook-ийн хуудас 2700 лайк хүрсэн. Өнөөдөр бас нэвтрүүлэг дууссаны дараа хэд хүрэхийг бол таашгүй. За тэгээд үзэгчдээсээ ирсэн дараагийнхаа асуултуудыг уламжилж хүргье гэж бодож байна. TNT Production-ы ойрын төлөвлөгөө шин соргог юу байна? Ямар урсгал чиглэлээр уран бүтээлээ тойрох гэж байна? Дагнсан зүйл байна уу гэдэг чинь. Ерөнхийдөө бол entertainment чиглэлээр тэгээд одоо дараагийн уран бүтээл маань кино захиал дээр одоо явж байна. Ер нь бол кинороо бас орно гэл манайд бол толгойтой болгоно л кино гэдэг нь тий. Тэгээд сайн уран бүтээл хийхэд тулд хамгийн гол цөм нь бол зохиол гэдэг. Маш зохиол дээр маш одоо бас сар гарan сууж байна. Дахиад суугаал одоо бид нар чинь өдөр шөнө өглөө өрөөгөл зохиол дээр сууж байна. Өчигдөрхөн Мартин 8 болж өнгөрсөн. Тэгээд нэвтрүүлгийн ихэнд бас туяада минь дэвшүүлж чадаагүй дуучлаарай. Мартин 8-ны баярын минь төргийа. Тэгээд өчигдөр ер нь яаж баярлаваа? За их баярлаа. Нэрээ бас өчигдөр эмэгтэйчүүдийн өндрийг хамгаалах өдөр болсон тий. Тэгээд тийм учраас бүх бүсгүйч хилдэ өнгөрсөн ч гэсэн Мартин 8-ын мэндийг хүргье. Өчигдрийн хувьд одоо тэгэл баярлсан. Тэгээд ээжигээ баярлуулсан. Дээрээс нь бас өөрөө бас баярлсан. Аа. За хэдэн килограмм жинтэй вэ гэж шүү? Би ч одоо хэд байлаа да 57 байсан баг шүү. Аа. Найз залуутай юу? Ер нь одоо хизээ гэр бүлтэй болох төлөвлөгөө байна вэ гэж байна. Бас нөхөр хүүхэдтэй юу гэж шүү. Энэ дөргөөч. Яа. Юу байхгүй л дээ тийм. Энэ дээ. Мэдээч бас хүн юм чинь одоо хувийн амьдралтаа санаа зовлгүй л яах вэ? Тэгээд ямар тэгээд хувийн амьдралыг би ганцаараа санаа зовоод ганцхан надад шалтгаалждаг бас байж болно л да тий. Бас болохгүй юм бас байна. Тэгээс яг одоо энэ дээр бол амлаж л чадахгүй. Дараагийн уран бүтээлийг сайхан сэдвийг хүндсэн байна л да. Ер нь бол одоо нийгмийн салбар бүрт ажиллаж байгаа, амжилтаа явж байгаа ч юм уу, эсвэл одоо амжилтынхаа төлөө, зорилгынхаа төлөө хичээж байгаа олон залуучууд байгаа л да. Тэдгээр залуучуудтай хандаад бас нэг урмын үг хэлээч. Хүн ер нь өөртөө ямар зорилго тавьж ээж өөрийнхөө хүсэл мөрөөдөлд хүрэх юм бэ? Туяа бол одоо ингээд өөрийнхөө мөрөөдлийн байр суурин дээр мөрөөдлийн одоо мэрэгжил дээр очсон байгаа учраас манай үзэгчид энэ талаар мэдхийг хүсэж байгаа шиг байна л да. Тэглэгээ яхаа тэгээд хамгийн гол нь хүн мөрөөдөх хэрэгтэй. За мөрөөдөд зүгээр л би мөрөөдөөл гэвтээд ээж болохгүй. Мөрөөдлийнхэн төлөө бас алхах хэрэгтэй. Facebook-оор яваад байсан шүү дээ. Чи мөрөөдлийнхэн төлөө гүү чадахгүй бол алхаж чадахгүй бол мөлхөж чадахгүй бол ядаж юу хэцээлээ. Мэдгүй санахгүй байна. Гэтэ айгуу гоё яг өнөөлөг хэлцээсэн. Тийм учраас ер нь л бол аливаа ямруу тэмүүлэх хэрэгтэй. Тэгээ тэмүүлсийнхаа хамгийн тэр үнцгийг ингээл төсөөлөл нэг мөрөөд нь тий. Ааха. Тэгэл би ер нь багаас л амар мөрөөдөлтөй хөвгтэйсэн. Орой болохыг л амар хүсдэг. Тэгэл орой болохоор яа тэгэхээр орондоо орно. Орондоо ороод үргэлжлүүлэл мөрөөддөг гэсэн. Би одоо ингээл тэг жоохон багч амар сони мөрөөддөг. Одоо том болохоор ч бас арай өөр юм мөрөж байгаа шүү дээ бас. Юу мөрөөдөж чинь? Яг одоогор бол мөрөөдөж байгаа зүйл бол ажил мэргэжлийн хувьд маш их мөрөөдөж. TNT Production-а бас их сайхан уран бүтээлүүдтэй болох л мөрөөдлөө байгаа тийм ээ. TNT Production маань entertainment чиглэлээр уран бүтээлээ хийн. Нэгдүгээр, хоёрдугаар тэгэл бас эмэгтэйчүүдийн тал руу чиглэсэн уран бүтээлүүдээ хийн. Та бүхэн бас шинжлэлээр үзсэн бол үзсэн. Чамдаа жаргалсаа гэдэг богино хэмжээний кино маань бас эмэгтэйчүүд рүүгээ л чиглэсэн. Түнлэн дууга адил дараагийн уран бүтээл нь бас та бүгдийн тэсийн ядан хүлээх бас гоё уран бүтээл болох болоо гэж бас бодож байгаа. TNT Production бол одоогийн байдлаар 2 гишүүнтэйгээр 2 жүжигчинтэйгээр явж байгаа бах. Энэ production-да ер нь нэмж жүжигчин авах бодол байгаа юу гэж асууж байна манай үзэгч. Юу л да. TNT Production-ыг одоо үүсгэн байгуулагч нь бол туулагч бит хоёр. Түүнээс ч бол манай production дээр бас шинэ залуу жүжигчид те соёл урлагийн сургуулиуд төгссөн шинэ залуу хүүхдүүд байгаа. Тэгээд цоо шинэ өнгөтөрх, цоо шинэ өнгө IC-г бас та бүхэндээ гаргаж ирнэ гэж хэлэхэд бас таатай байгаа. Facebook, Instagram хэрэг хэрэгжилж байна?
Facebook, Instagram бас хэрэглэнэ. Instagram бас гайгүй. Facebook. Тэгээ ингэ чинь манай үзэгч таны ингээд Facebook руу орох гэхлээр л таныг хайх гэхлээр л ингээд янз янзын хуурамч аккаунтууд зөндөө байгаад байна. Яг жинхэнэ Facebook хаяг, жинхэнэ Instagram хаяг чи юу юм бэ гэж байна. Би одоо тэ төмөн зарлаа. Яг тэ тэгэл followers нэмэгдээл олон болно л гэсэн үг шүү дээ. Facebook уу? Тэ. Facebook ч одоо туяа алтан гэж байна. Нэг Facebook хаягтай. Instagram туяа сета гэдэг байна. Арьсаа яаж арчилдаг вэ гэж шүү. Гоо сайханд ер нь 7 хоногт хэрэг ордог вэ? За тэгээд гоо сайхнаас арчилгаа 50-50 гэдэг. Аюу хэцүү арьстай би ч бас. Яагаад бол ажил мэргэжлээ болмаас шөнө орой аюу хөнөөргөө дээрээс нь нэгэл зураг авалт инээдрэгээл хүнд хэцүү гэрэл ер нь бол хүнд хэцүү гэрэл дотор ингээл амар арьсандаа ингээл будаг шавуулаад байждаг бид нар чи мэргэжил. Тийм учраас арьс амрахгүй байх тохиолдол их байна. Шөнө орой хоол идэн за тэгээд арьсан дээр юм хум гарах гэдэг асуудлууд яг л та бүгд дээр байдаг шиг асуудлууд гарч ирж байна. Тэгээ энд чинь одоо тэгэл болж игэл амархаараа сайхан унтах хэрэгтэй. Унтаал байх хэрэгтэй. За дээрэс нь ямар ч хэснэг сардаа энийг удаагоо сайханд бол ордог. Яаж игээд орох хэрэгтэй юм шиг байна. Энэ сонио асуулт ирлээ. Ер нь зодоо хийжсэн үг шүү. Зодоо хийжсэн үг нэ. Яа, би яста тийм юмнаас хол шүү дээ. Ер нь бол тийм юмнаас яста хол. Одоо ер цаашдаа хошуу урлаг руу эргээд орох уу гэж байна. Хошуу урлаг руу эргээд орох уу гэдэг ч одоо яг гэсэн юм бол хошуу урлагийн тоглолтод орох уу гэсэн үг юм бол эсвэл одоо инедмийн кино хийх наач бас айгу сонио одоо нэг хошуу урлагийн тоглолт гэхэд болдог штэ. X үст байсан шиг нь юм асуугаад ах шиг байна л да үзэгчдээс. Үгүй хаа ойрын тэмдэг төлөвлөгөөнд бол байхгүй байгаа. Гэхдээ бас юмыг яаж мэдхүү те. Нэвтрүүлгээс гараад хайчих уу гэж байна. За одоо бол манай нэвтрүүлгийн цаг жаргах болцсон байна. Тийм учраас сүүлийн асуулт болгоод нэвтрүүлгээс гараад хайчих вэ гэж асууя. Харин харж амарна. Өчтөр Марта тэмдэглэсэн их таньмаар. 2 хоног айгүй баг нойртой явж байгаа гэсэн. За зөв инээд юм байна. За. Тэгээд манай ярилцлага үнэхээр сайхан үргэлжилж байна. Тэгээд өнөөдөр бас бидний урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэнд баярлалаа. Тэгээд уран бүтээлд өндрөөс амжилтыг хүсье өрөөё. Тэгээд City Night нэвтрүүлгийн манай урилгыг авч хүрч ирсэнд баярлалаа. За их баярлалаа. Та бүхэнд ч маш их баярлалаа. Удахгүй бас цоошин уран бүтээлтэйгээр туяа маань эргүү уулзах юм байна. За тэгээд болгоомжтой хараарай. Сайхан амраарай. За их баярлалаа. За баярлалаа. За ингээд их хүн үзэгчтэй. Энэсэрээ. City Night чиний хөтөлбөрийн маань эхний булан үгээр жаргаж чинь тэгээд хэсэг хугацааны дараа би та бүхэнтэй уулзах болно. Харин одоо та бүхний амралтанд тань ая тух нэмэх сонирхолтой хөгжилтэй бичлэгүүдийг хүлээн авч үзцгээе.